Happy Sunday нэвтрүүлгийг үзэж суугаа залуучуудаа энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд манай залуусын телевизээс үзэгч та бүхэндээ барьж байгаа дараагийн бодит цуврал нэвтрүүлэг болох маргаашийн наран нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ одоо энэ даваа гарагаас эхлээд хүрсэн байгаа. За өмнө нь бол та бүхэнд хүний мөр гэсэн нэвтрүүлгийг бодит цуврал нэвтрүүлгийг хүргээд дуусгасан байгаа. Тэгээд энэ бол эхний хүний мөр нэвтрүүлэг бол нэлээд ам сайтай. За тэгээд бодит гэдэг утгаараа энэ бол нэлээд бас үзэгчдэд хүрсэн дугаар бол чадсан байгаа манай хүний мөр нэвтрүүлэг. За тэгээд дараагийн бас бодит цуврал нэвтрүүлэг бол маргаашийн наран 20-ын хоригдлуудаар гэж бид нар тооцоолоод байгаа. За тэгээд энэхүү дугаараар дамжуулж энэхүү хоригдлуудаар дамжуулж тэр хаалттай хаалганы цаана чухам ямар амьдрал өрнөдгийг юу болж өрнөдгийг тэр хоригдлууд гэж яриад байгаа улсууд тэр торны цаана ямар одоо зааварчилгаагаар юу хийж хүмүүждгийг гэдгийг бид нар яг бодитоор нь үзэгч та бүхэндээ хүргэнэ. Тэгэхээр энэ нэвтрүүлгийн одоо үр дүн зорилго бол мэдээж том одоо агуулгатай байгаа. Одоо энэ нэвтрүүлгийг гараад энэ 50 цуврал гараад дуусны араас манай залуучууд бөгөөд үзэгчд маань 20 анги гэж яг юу хэлээд идэх тэд нар маань тэр дотор яг юу сурж мэдээд яаж одоо гэмээ ухаарад одоо нийгэмд гардгийг гэдгийг бол маш томоор манай нийгэмд одоо амьдарч байгаа улсуудад ойлгуулах юм аа. Бас нэг одоо энэгээр энэ нэвтрүүлгээр дамжуулаад бас нэг ойлгуулах юм бол яг энэ улсууд юунаас болж одоо тэр хорих гэдэг энэ муухай торны цаана ороод байна вэ? Юу нөлөөлөд байна? Ямар хүчин зүйл энэ улсуудад нөлөөлөд тэр хорих анги руу ороод байна вэ гэдгийг бас энэ нэвтрүүлгээр үзэж харж ойлгож ухаарах юм аа. За нийгмийн оролцоог дэмжигч Royal HD телевиз шүүгэн шийдвэр гүйцэтгэх газартай хамтраад маргаашийн наран бодит цуврал нэвтрүүлгийг эхлүүлсэн байгаа. За энэхүү нэвтрүүлгийн маань зорилго бол мэдээж шорон хэмээх энэ хаалттай хаалгыг үзэгчд болон иргэддээ одоо танин мэдүүлэх. За дээрэс нь бодит одоо цуврал нэвтрүүлгийг бид бас бэлтгэн өргөж байгаа. За одоогоор зураг авалт маань эхлээд эхний 5 дугаар бас үзэгчдийн хүртэл болчиход байгаа лээ. За шоронгийн амьдралыг мэдээж яагаар харуулахыг бодсон гэхээр манай одоо энэхүү нэвтрүүлэгт мэдээж 421 дугаар анги энгийн дэглэмтэй хорих анги дээр бид очиж одоо оролцогчдоо сонгоод нэвтрүүлгийг эхлүүлсэн байгаа. За 421 дугаар ангийн хувьд бол мэдээж бид одоо шторк болон нэвтрүүлгийнхаа зураг авалтыг яг тэнд үргэлжлүүлээ явж байгаа. Манай хүмүүжигч нар маань бас их залуудсан. За дээрэс нь энэхүү нэвтрүүлгээрээ бас юуг харуулах гэдэг вэ гэхээр шоронгийн хоригдл гэхээр манайхан бас нэг тийм нийгэм маань хүлээж авдаг. Мэдээж одоо хүмүүжигч маань хүн алдаад ороод гараад ирэхэд нь за одоо хүлээж авдаг, ажлын байр олддог гэх жишээ. За хүүхд багчууд маань бас дээрээс нь гудамжинд гараад мэдээж улмаар тэр хүүхд маань бас томроод гэмт хэрэг хийгээд одоо энэ шорон хэмээх одоо энэ хүмүүжүүлэх байранд очиод бас ингээ хүмүүжээд байгааг бид мэдээж энийг бол зорилтод бодит нэвтрүүлгээрээ бас үзэгчдийн хүртэл болохоор за бэлтгэн хүргэж байгаа. За зураг авалтын онцлог гэх юм бол мэдээж манай уран бүтээлчд маань яг одоо 20 анги дээр очиод 20 ангийн нөхцөл байдлыг бас яг зорилтод бодит нэвтрүүлгээр харуулсан байгаа. За манай зураг авалтын баг их одоо 24 зорилготой 21 дугаар ангид хоригж байгаа 5 ялтныгаа одоо энэчээс сууллагдаад гараад нийгэмдэр яаж амьдрах, ажлын байраар хангах. Мөн энэ хүмүүсээс одоо шоронд хоригдсон хүмүүсэд хүмүүс зайгаа барихгүй байх юм. Энэ хүмүүсийн ер нь сайн сайхнал өөр нь явж байна. Тэр 20 ангид хоригдож байгаа тэр дундаа 421 дугаар тэр засан хүмүүжүүлэх ангид хоригдож байгаа хоригдлууд нийгмийн хөгжилд хоригдож байгаа хугацаанд гар бие оролцож байна. Тэндээс гарч ажил хийж байна. Бүтээн байгуулалтанд өөрийн биеэр оролцож байна. Тэр бүтээн байгуулалтанд оролцож байгаагаараа өөрсдийн одоо нийгэмд учруулсан хохирлоо бүр гар бие өөрийн биеэр мах гэж бид нар ярьдаг шүү дээ. Мах цусаараа өөрөө тэгж төлж байна. Нэгдүгээр хохирлыг өөрийн биеэр нийгмийнхэн хөгжилд одоо нүүцвэрс төлж байгаа. Энийг бол бас манай нийгэмд одоо амьдарч байгаа үзэгчид бас энэ нэвтрүүлгээр олж харах юм аа. Энийг тэр болгон бид нар өөрсдөө мэддэггүй байсан. Тэгэхээр энэ нэвтрүүлгээр дамжуулж бас бидний энийг харуулах юм аа. Тэгэхээр ноог бол ган жавхлан гэдэг. Би өөрөө Лантон дохио төрийн бас байгууллагын санаачлаад одоо нэг жил орчим хүний наймын эсрэг тэмцлийг явуулж байна. Тэгэхээр хүний наймаа гэхээр л тийм амар хүний хар машинд тухалгаалаад аваад явдаг тийм үе бол өнгөрсөн. Өнөөдөр бид маш сайн мэдээлэлтэй байж эргээд цаашдаа бас яаж хэдэн зуугаараа энэ аимшигт хэргийн бас золиос болохгүй байх. Энэний төлөө
бид нар бол үйл ажиллагаа явуулдаг, сэрэмжлүүлэх, сургалт яг гэмтэр хийж байгаа бүлэглүүдтэй бас тандалт судалгаа тэгээд төрийн болоод бас төрийн бас байгууллагатай хамтарч ажилладаг л да. Яг жилийн өмнө би бол зүгээр л нэг хүний наймаа гэж хизээч сонсоогүй тийм л залуу байсан. Тэгээд яг энэ бол бодит юм зүйл амьдрал дээр тохиолдож тэрнээс хойш л нэг жил бүтэн жилийн хугацаанд л яг энэ тэмцлийг бол хийж ин л да. Тэгээд анх бол ганцаараа шахав байсан. Одоо бол бид бас төрийн бас байгууллага болоод залуучууд нэгдээд тэмцэл хийж байгаа. Маргаашийн наран гэдэг нэртэй энэ төсөл энэ нэвтрүүлэгт хөтлөгчөөр ажиллах болсон миний хувьд сонголт болоод шалтгаан гэвэл нэгдүгээрт нэгэнт би өөрөө бас тийм сайхан гэгээлэг салбарт ажилладаггүй. Хоёрдугаарт өнөөдрийн нэвтрүүлгийн өөрийнх нь цаад утга санаа нийгэмд үзүүлэх нөлөө өөрөө маш том зүйл юм байна. Яагаад вэ гэхээр өнөөдөр бараг Монголын түүхэнд анх удаа шүүгэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар энэ хаалгаа ингэж томоор нээж ин л да. Шорон гэдэг хаалгыг нээж ин гэсэн. Тэгэхээр альва зүйл ер нь хаалттай байх тусмаа харалдаг. Бид нар шорон гэл гаднаас нь ойлгодоггүй учраас тэр шоронгоос хүмүүжээд гараад ирж байгаа хүмүүсийг бараг хүн биш мэтэр адгуус мал шиг хайцж дүлж буцааж түлхэж шоронд нь оруулдаг. Ийм манай нийгмийн сэтгэлгээ болоод гажиг байгаа. Тэгэхээр энэ гажгийг засах зорилготой ийм нэвтрүүлэг болохоор нь нэгдүгээрт бол энэ бол миний бас хувь хүний үзэл бодол зорилго чиглэлтэйх нийцж ийсэн. Тэгээд 50 дугаар гэдэг бол бас нэлээд урт хугацаа талтай. Тэгээд бас би өөрөө бас гинт хэрэгтнүүдтэй цаашдаа бол бас ажиллах тийм зүйлийг гарах бах. Тэгэхээр энэ утгаараа ч гэсэн энэ бол хорх ангид ажиллах нь надад бас нэг төрлийн мэдээлэл туршлага болж байгаа гэж ойлгож байгаа. За монтаж эвлүүлгийн хувьд бол мэдээж олон сайхан одоо чимэглэл дээрээс нь бус нэвтрүүлгээс ялгарх цуврал нэвтрүүлгүүдээс ялгарх нь юу вэ гэхээр мэдээж зураг авалтын палан за тэгээд мэдээж найруулга за мөн эвлүүлгийн найруулга бол үнэхээр бас онцгой болж байгаа цаашдын дугаарууд дээр бас илүү чанартай болно гэж хэлэхэд бас мэдээж итгэлтэй байгаа. За тэгээд бидний хувьд бол бас яг эхний дугаарууд дээр ингээ зураг авалт хийгээ явж байхад 20 анги гэдэг бол үнэхээр бас тийм сайхан юм бол биш. За бас нэг нөгөө талаар бол бас тийм амар зүйл бас биш байна гэдгийг бид амьдрал дээр очиод харсан. За энгийн дэглэмтэй ойрхон ангийн хувьд бол мэдээж одоо дотоод журмын дагуу бид утсаа ураалгаад за өдөржин тэр одоо хүмүүжигч нартай зураг авалтыг явж байхад мэдээж хүнд хэцүү үеч байсан. За мөн бас амархан хялбар үеч байсан. За энэ болгоныг бид та бүхэндээ мэдээж Royal HD телевизээр даваагаас баасан гарагт 22 цагаас хүргэж байгаа. За тэгээд энэхүү цуврал нэвтрүүлэг маань цаашдаа 50 дугаар гарахаар төлөвлөгдөд байгаа. За одоогоор бол баг эхний 10-аас 15 нэвтрүүлгийн маань зураг авалт хийгдсэн. Одоо яг монтажны ажилд орцсон явж байгаа. За уг нэвтрүүлэг маань бас маргаашийн наран гэсэн пэйж хуудас байгаа. За мөн пэйж хуудас дээрээс та бүхэн маань нэвтрүүлгийнхаа дугааруудыг үзээд цаашдаа мэдээж эвлүүлэг болон за мөн найруулга за дээрээс нь зураг авалтан дээр одоо цаашдаа яаж энэхүү нэвтрүүлгийг өрнүүлж болохоор байна. Бидэнтэй бас санал бодлоо хуваалцах боломжтой байгаа. За тэгээд бас нэвтрүүлгээ та бүхэн дараагийн дугаараар илүү их сонирхон хүлээн авч үзээрэй. Би ч гэсэн та бүхний төлөө олон сайхан дугааруудыг за мөн одоо илүү чанартайгаар уран бүтээлийн одоо үнэхээр их амжилттайгаар хүрэх болно гэдэгт итгэлтэй байна. Тэгэхээр хамгийн анх би шоронд ороод бол эхлээд нэг айгүй том харуулсалт төрсөн. Тэр юу вэ гэхээр ямар олон залуучууд тэнд байна гэдэг харуулсал байсан. Ерөөсөө л 19-20 миний дүүгээс ч жоох хүүхдүүд л тэнд хэдэн мянгаараа байна л да. Өнөөдөр Монгол 6800 хоригдл байна. Тэгэхэд бол тэрний бол бас их олон их том хувийг нь залуучууд эзэлж байна. Тэгээд тэр залуучууд за чи яац юм бэ гэхээр ерөөсөө л хүн болгонд байдаг нэг тийм онгороо ийм
цойлж явдаг нас. Тэгэл хин нэгнтэйгээ зодтолтол тэгэл ингээл нэгнийгээ бэртээ ч гэсэн дандаа танхаа сэтгэлтэйгээ ингээ орцсон. Тэгэхээр эргээд энэ тэр хүүхэд бол бүр ингээд багаасаа хүмүүжлэн муу байсан ч гэдэг юм уу, бүр ингээд угшлалтай ихээсээ илүү ерөөсөө санамсаргүй болгоомжгүй алдаагаар яваад орчихсон. Тэгээд тэн дотор ороод одоо 25 жил шоронд ингээд гямдангаас онцгой гэдэг ингээд дэглэн бураад ирсэн хүмүүстэй нэг дор тэмт чинь байж шít. Тэгэхээр тэр хүүхэд сайн юм сурах уу, муу юм сурах уу гэдгийг бас бодож үзэх л асуудал л доо. Тэгэд ийм харуулсал хамгийн их байсан. Шоронгийн үед бол тэр байгууллагын нөхцөл байдал, тэгээ хүний эрхийг хөндлөж байгаа сургалт, за тэгээд тэр сэтгэл зүйн сургалтууд хөдөлмөр эрхлүүлж байгаа байдлыг бол би өмнө төсөөлөөгүй байсан. Одоо шоронд хэзээ ч тийм байдгүй гэж боддог байсан. Шорон гэхээр л би нэг тийм төмөр торны цаана аваач хорж хаяал тэгэл нар үзэхгүй өдөржин шимжин байдаг гэж ойлгодог байсан. Тэнд бол хүнийг хүмүүжүүлэхийн тулд маш олон төрлийн үйл ажиллагаа, арга хэмжээ зохион байгуулагдчихсэн. Энэ бол миний шоронд хандах, миний одоо өнцөг, миний үзэл бодлыг бол их өөрчилсөн л доо. Тэгээд магадгүй энэ нэвтрүүлгээр дамжаад та бүхний үзэл бодол ч гэсэн адилхан өөрчлөгдөх байх гэж бодож байна. Манай телевизийн өрөө бол нийгмийн хөгжлийг дэмжигч залуусын телевиз байгаа. За тэгэхээр нийгмийн хөгжлийг дэмжигч гэдэг утгаараа одоо үгнээс нь үзэгч та бүхэн бас ойлгож байгаа хаа. Тэгэхээр мэдээж нийгэмд одоо шинээр юу болж байна, юу шинээр нээгдсэн байна, юу болохгүй байна гэдгийг бол манай телевиз бол бодитоогоор хүргэдэг ийм одоо жанжин шугамтай байгаа. Тэгэхээр одоо энэ яг бидний үзүүлээд байгаа бэлтгэн гаргаад байгаа маргаашийн наран гэдэг нэвтрүүлэг өмнө гарч ирсэн. За тэр Согтуу Монголоос Саруул Монгол, Хүний мөр байна. За тэгээ бусад одоо цоврал нэвтрүүлгүүдээс хамгийн онцлог юм нь юу вэ гэхээр нийгэмд болж байгаа одоо нийгэмд хамгийн их асуудал үүсгээд байгаа 20 анги. Тэрнийг нэгдүгээр дэлгэрэнгүй үзүүлнэ. Хоёрдугаар манай нийгэм маань залуучуудыгаа ямар алдаанаас болж нийгэм ямар буруутай үйлдэлээсээ болж энэ залуучуудаа тэр хорих руу оруулаад байгаа юм бэ гэдгийг энэ нүгээр үзэгч та бүхэн бас харах болно. За тэгээд дээр нь 20 ангид хоригдож байгаа энэ улсууд маань нийгэмтэйгээ яаж уялдан холбоотой тэнд одоо хүмүүжээд байгаа гэдгийг энэчнээс харагдах юм байна. Маргаашийн нар би яг нэвтрүүлгийнхаа донд энэ үгийг их олоодаа хэлсэн байгаа. Амьдралын сайхан нь хүн бүдэрч ундагтай биш, унах болгондоо эргэж босдогт байдаг. Энтэй манай нэвтрүүлгийн нэр бол холбогдно. Өдөр болгон нар манддаг. Өнөөдөр харанхуй шин болоод одоо юуш харагдах байсан ч гэсэн маргааш өглөө нар мандна. Өнөөдөр бид нэр алдаад магадгүй бидний энэ алдаа энэ тас харанхуй шөнтэй адилхан байлаа гэж бодсон ч маргааш нар мандна. Байгаль дэлхийн хамгийн сайхан зүйл нь тэр хизээч хүнийг чи алдсан, чи новш гэд тэрэн дээр сүүдрээ тусагдаггүй. Нар бол хүн болгон дээр тусдаг. Энтэй адилхан нар хүн болгонд боломжийг олгож яадаг. Алдсан хүнд хамаагүй боломжийг олгож яадаг. Энтэй адилхан маргаашийн наран гэдэг нэвтрүүлэг маань бид нэр жоохон хүн чанартай байцгаая. Бас нэг нь ингээд алдаад явж байгаа хүнийг улам түлхээд тэнд нь давтан хэрэг үйлдүүлж шоронд оруулах биш. Бас нэг үнэхээр завсраад гараад ирсэн хүмүүсийг ойлгоод нийгэмдээ шингээж аваад уусгаад ингээд явъя гэсэн ийм утга учиртай юм байгаа. Тэгэхээр өдөр бодлогон нар шинээр мандаж байдаг учраас энэ нэвтрүүлгийн нэр нь маргаашийн наран гэдэг нэртэй юм байна. За тэгээд эцэст нь хандаад хэлэхэд энэ нэвтрүүлгийг манай залуучууд төлхөө үзээсэй гэж бодож байна. Яагаад би залуучууд гэж онцолж хэлээд байгаа юм бэ гэхээр Монголын ирээдүйн залуучууд 20 ангид хоригдож байгаа ер нь 70 орчим хувь нь бол тэнд эд хөдөлмөрлөх, эд одоо сайхан амьдрах залуучуудын хоригдож байна. Тэгэхээр ерөөсөй жоохон 3 секунд 5 минут л дэвцсэн байсан бол тэр залуучууд ярьж байна. 5 минут л дэвчсэн байсан бол би өнөөдөр энд 5 жилээр 10 жилээр би нэрхээ хязгаарлуулахгүй байсан юм а гэдэг имийг тэр залуучууд ярьж байна. Тэгэхээр энэ 50 цуврал нэвтрүүлгийг манай залуучууд сонгож үзээсэй. Тэнд тантай адилхан насны залуучууд тэнд юун дээр алдаад орчоод байна уу? Юун дээр дэвчээгүй удалмаас тэнд орчоод байна уу гэдгийг энэ нэвтрүүлгээс манай залуучууд үзээсэй. Тэнд алдсан байгаа залуучууд таны найз нөхөд чинь, таны үе зуурын насны залуучууд чинь тэнд алдаад орсон учраас яриад байна. Энэ алдааг нь үзэж байгаа үзэгч та битгий давтаасаа гэдэг үздэн дээрээс залуучуудын нэвтрүүлгийг үзээсэй. Тэгэхээр үзэгч та бүхэндээ залуучуудаа хандаж хэлэхэд даваагаас баасан гариг хүртэл манай нэвтрүүлэг 22 цагаас залуусын телевизээр гарна. За тэгээ үзэж амжаагүй залуучууд ах юм бол үзэгч та бүхэн бям гаригийн өглөөнөөс эхлээд
5 цуврал дугаараа тавал ингээ нэг дор үзэж болох ийм болцоог бид нар хангаж өгч байгаамаа. За тэгээд одоо энэ нэвтрүүлгийгтэй хамт байгаараа за дээр нь манай маргаашийн наран гэдэг пэйж байгаа. Энэ пэйжтэй манай залуучууд та бүхэн бас сэтгэл санаа бодлоо илэрхийлээрэй. Дугаар болгон дээр та бүхэн өөрсдийнхөө үнэл дүнэлтээ өгөөрэй. Энэ нэвтрүүлэг сайн болсон байна, муу болсон байна гэдгийг харахаасаа илүүтэйгээр энэ нэвтрүүлгээр дамжуулж өгж байгаа мессежн дээр нь энэ нэвтрүүлэг дээр мэдээлэл дээр нь тэр өгж байгаа тэр юмн дээр нь үзэгч та бүхэн үнэл дүнэлт өгөөрэй гэдгийг та бүхэнд хэлмээр байна. За хамт байсанд баярлалаа.